Сайн байцгаана уу? Herbalife Nutrition компани бүтээгдэхүүний сургалт хариуцсан дэд ерөнхийлөгч Лужи Гратун байна. Би та бүгдтэй хамт байж хүмүүст илүү хурдан, илүү үр дүнтэйгээр зорилгодоо хүрэхэд тусалдаг бүтээгдэхүүний хөтөлбөрүүдийг танилцуулж байгаадаа туйлын баяртай байна. Энэхүү эрс шинэ хандлага нь бүтээгдэхүүнүүдийг нэгэн зэрэг хэрэглэх хамтын үр нөлөөг бидэнд өгнө. За тэгвэл эхэлцгээе. Энд та бүтээгдэхүүний 16 хөтөлбөрийг харж байна. Энэ бол таны тодорхой зорилгод хүрэх хэрэгцээг хангах 16 бэлэн шийдэл юм. Өнөөдөр бид жин хасах хөтөлбөрийн талаар ярилцсан. Тэр дунд бүтээгдэхүүнүүд маань хөтөлбөрийн хүрээнд бие биенээ хэрхэн нөхөн илүү үр дүнтэйгээр, гэхдээ бие махбодод ямарваа хор уршиггүйгээр жингээ хасахад туслах талаар ярилцсан. Бусад бүтээгдэхүүний хөтөлбөрүүдийн адилаар жин хасах хөтөлбөр нь 3 хувилбартай. Суур хөтөлбөрөөс өргөтгсөн хөтөлбөр, үүний дараагаар эрчимжүүлсэн хөтөлбөр хүртэл ахих тусам хөтөлбөрийн үр дүн нэмэгддэг. Суур хөтөлбөр нь үндсэн бүтээгдэхүүнээс бүрддэг, өргөтгсөн хөтөлбөр нь үндсэн бүтээгдэхүүнүүдийн үр дүн нэмэгдүүлэхэд туслана. Харин эрчимжүүлсэн хөтөлбөр нь зорилгодоо хүрэх хамгийн сайн үр дүн цогц хандлагаар хангана. Та ямар хөтөлбөрийг авч хэрэглэж байгаагаас үл хамааран аль ч хөтөлбөрийн бүтээгдэхүүнүүд нь хамтран ажилласанаар үр дүнд илүү хурдан хүрэх боломжийг олгодог. Бид хөтөлбөр тус бүрийг авч үзэх болно. Яг гэвэл хөтөлбөрийн 3 хувилбар тус бүр нь жингээ хасахад нэн чухал өөрийн гэсэн үндсэн элементтэй. Та мэдж байгаачлан Herbalife Nutrition компани жин хасах бүтээгдэхүүний ангилалд дэлхийн номер 1 брэнд. Оросын холбооны улсад жин хасах бүтээгдэхүүний зах зээлийн 44%-ийг манай компани эзэлж байна. Энэ нь бидний энэ салбартаа ажилласан олон жилийн туршлага, шинжлэх ухаанд суурилсан мэргэжлийн ач тус юм. Herbalife Nutrition-ы жин хасах хөтөлбөрийн үр дүн клиникийн туршилтаар батлагдсан. Туршилтад хамрагдсан хүмүүс ердөө 2 сарын хугацаанд бүсэлхийгээр 2 хүртэл арзмаар хасаж, 7 хүртэл килограмм жин хасаж байсан. Жин хасах явцад макро болон микро шим тэжээлийн тэнцвэрт анхаарах хэрэгтэй. Таны хоол хүнсэнд дагуулгадж буй уургийн хэмжээ энд нэн чухал үүрэг гүйцэтгэнэ. Тэгэхээр тэнцвэржүүлсэн хооллолт нь жингээ хянахад өөрийгөө илүү сайхнаар мэдрэхэд тусалдаг. Жин хасах суур хөтөлбөрийн бүтээгдэхүүнүүдийг харцгаая. Энэхүү хөтөлбөрт Формула 1 уургийн коктейл, алой ургамлын ундаа, ургамлын цай болон Формула 3 нунтаг уураг багтаж байна. Одоо тэгвэл энэ дөрвөн бүтээгдэхүүн тус бүрийг авч үзье. Формула 1 уургийн коктейлээс эхэлцгээе. Энэ бол үнэхээр гайхалтай коктейл. Би манай гэр бүлийн бүх гишүүд 16 жилийн турш Формула 1-ийг өдөр бүр хэрэглэж байна. Бид энэ бүтээгдэхүүнд ийм их дуртай байдгийн шалтгаан бол уг бүтээгдэхүүн нь маш их тэжээллэг ба илчлэг багатай юм. Тэрээр таны бие махбодод үнэхээр хэрэгтэй уураг болон нэн шаардлагатай микро шим тэжээлээр таныг хангаж цадгалан мэдрэмжийг төрүүлнэ. Бэлтгэхэд тун хялбар. Танд ердөө 2 минут байхад л хангалттай. Нэг порц бүтээгдэхүүнд 18 хүртэлх грамм сайн чанарын уураг агуулгадсан. Энэ нь хоногийн хэрэгцээг 24%-аар хангана. Уураг нь бие махбодын бараг бүхий л дотоод үйл ажиллагаанд оролцдог. Тиймээс жин хасах явцад уургийн үүргийг үнэлж баршгүй юм. Формула 1 коктейлийн бас нэгэн гайхалтай шинж чанар гэвэл уг бүтээгдэхүүн нь хүнсний эслэг болон 20 гаруй төрлийн амин дэм эрдэс бодисыг агуулсан. За тэгвэл дүгнээд үзье. Уургийн коктейлд таныг цатгах, өөрийгөө илүү сайхнаар мэдрэхэд туслах шаардлагатай бүхэн агуулгадсан. Энэ бол жин хасах хөтөлбөрийн суурь болсон манай баатар бүтээгдэхүүн юм. Гэхдээ энэ бол ердөө эхлэл. Цааш үргэлжлүүлье. Формула 1 дээр нэмэгдэх гайхалтай бүтээгдэхүүн бол фермент, микроэлемент, амин хүчлүүдээр баялаг 100 настын шүүс агуулсан алой ургамлын ундаа юм. Энэ бүтээгдэхүүн бидэнд хэрхэн тусалдаг вэ? Юун түрүүнд энэхүү ундаа нь хоол боловсруулах эргэтэн тогтолцоог тайвшруулахад тус болдог. Гэдсний гүрвэлзэх хөдөлгөөнийг сайжруулж, ашигтай микрофлорыг дэмждэг. Түүнчлэн өдрийн туршид усны тэнцвэрийг хадгалахад тусалдаг. Учир нь жингээ хасаж байхдаа бие махбодоо хангалттай хэмжээний усаар хангаж явах шаардлагатай. Жингээ хасах явцад сулдах эрч хүчгүй болох нь олонтаа. Яагад гэвэл биедээ авч буй илчилгийн хэмжээ багасч байна шүү дээ. Тиймээс та бие махбодоо тусгайлан цэнэглэх хэрэгтэй. 6 төрлийн ургамлын нэгдэл агуулсан ургамлын цай нь жингээ хасах явцад таны эрч хүч, сэргэг байдлыг дэмжиж өгнө. Энэхүү өдрийн туршид эрч хүчтэй байхад туслана. Суурь хөтөлбөрийн 4-р бүтээгдэхүүн бол Формула 3 нунтаг уураг юм. Энэ бол булчингийн эд эсийг бүрэлдэн тогтоход нэн шаардлагатай хоёр төрлийн уургийн илчлэг багтай нэмэлт их үүсвэр юм. Түүнчлэн нэмэлт уураг нь цадгалан мэдрэмжийг илүү удаан хугацаанд төрүүлдэг. Яагад гэвэл нэг порцод бүхэл бүтэн 5 г уураг агуулгадж байгаа. Түүнчлэн Формула 3 нунтаг уургийн үр дүн нь мөн адил клиникийн туршилтаар батлагдсан гэдгийг дурдахгүй байхын аргагүй. Бид жин хасах хөтөлбөрийн суурь болсон бүтээгдэхүүнүүдийг танилцууллаа. Гэхдээ дараа дараагийн түвшний хөтөлбөртөө бүтээгдэхүүнүүд нэмэгдэхийн хэрээр бид амжилтанд хүрэх илүү их боломжийг олж авна. Тиймээс одоо бие махбодынхон хэрэгцээг илүү өргөнөөр харахыг санал болгож байна. Жин нэмэх гол шалтгаануудын нэг бол оройд хэтрүүлэн идэх явдал юм. Мөн үүний улмаас шөндөө нойр муутай хонох нь жин нэмэхэд бас л нөлөөлдөг. Энэ нь бие махбодын шөндөө нөхөн сэргэх боломжийг хязгаарлаж байна. Өргөтгсөн хөтөлбөрийн хувьд суурь хөтөлбөрийн бүтээгдэхүүнүүд дээр Формула 1 оройн коктейл нэмэгдэж байна. Энэ бол илчлэг багатай оройн хоол болох гайхалтай шийдэл юм. Тэрээр амттан татагдах хүслийг бууруулж оройн хоолны үеэр бүрэн цадахад тусалдаг. Түүнчлэн нойр болон сэтгэл санааг зохицуулдаг, мелатонин даавар ялгархад оролцдог L-триптофан амин хүчлийг агуулсан тул бүтэн нойртой хонох, нөхөн сэргэхэд тусалдаг. За тэгвэл бодоод үзээрэй. Та ердөө нэг бүтээгдэхүүнийг нэмэхэд илүү сайн нойрсох боломжтой болж байна. Мөн тэжээллэг оройн хоол болж оройдоо авах илчилгийн хэмжээг бууруулахад туслана. Би суурь болон өргөтгсөн хөтөлбөр ярьлаа. Харин хамгийн ихээр хамгийн тав тухтайгаар үр дүнд хүрэхийн тулд эцсийн эрчимжүүлсэн хөтөлбөрийг харцгаая. Жин хасах үйл явц бол байнгын өөрчлөлт юм. Хооллолт, хоолны зуршил, амьдралын горим, хэв маяг дах өөрчлөлт. Тиймээс хоол боловсруулах эргэтэн тогтолцоо хамгийн түрүүнд дэмжлэгийг хүсэх болно. Яагад гэвэл хоолтонд өөрчлөлт оруулахад таны гэдсний микрофлор өөрчлөгдөж байдаг. Гэтэл микрофлор нь дархлааг дэмжихэд чухал үүрэг гүйцэтгэдэг. Тиймээс эрчимжүүлсэн хөтөлбөр нь өргөтгсөн хөтөлбөрийн бүтээгдэхүүнүүд дээр нэмэлтээр овёос, алюминий ундаа болон Формула 2 амин дэм эрдэс бодисын иж бүрдлийг агуулдаг. Овёос алюминий ундаа нь юугаарч орлуулшгүй хүнсний эслэгийн их үүсвэр юм. Порц бүрд хоол боловсруулах эргэтэн тогтолцоо болон гэдсний микрофлорыг дэмжих 5 г хүнсний эслэг агуулгдсан. Овёос алюминий ундаа нь хөтөлбөрт багтсан бусад бүтээгдэхүүнүүдийн хамтаар өлсөх мэдрэмжийг хянахад тусалж гэдсэнд микробиомын оршин тогтнох таатай нөхцөлийг бүрдүүлдэг. Түүнчлэн нэн чухал амин дэм эрдэс бодисуудыг мартаж болохгүй. Бид Формула 1-ийн талаар ярьж байхдаа амин дэм эрдэс бодисуудыг дурдсан. Формула 2 нь ядаргааг багасгах, бодисын солилцоог эрчимжүүлэх, ер нь бие махбодын хэвийн үйл ажиллагааг бүхэлдэн дэмжих 25 төрлийн амин дэм эрдэс бодисууд агуулсан. Микро шим тэжээлийг хамгийн зохистой хэмжээгээр авахын тулд Формула 2 амин дэм эрдэс бодисын иж бүрдлийг Формула 1 уургийн коктейлтэй хослуулан хэрэглээрэй. Дүгнэлт хийцгээе. Хангалттай хэмжээний уургийг биедээ авах нь жин хасах үйл явцын зайлшгүй нөхцөл юм. Яагад гэвэл тогтвортой үр дүнд хүрэхийн тулд булчингийн массыг хадгалахын хажуугаар өөхөн массыг хассны үр дүнд жин хасалт явагдах ёстой. Herbalife Nutrition-ы жин хасах хөтөлбөр нь таны хоолыг илчлэг багатай болгох төдийгүй уураг болон шаардлагатай элементүүдээр баяжуулж хоол боловсруулалтыг дэмжин эрч хүчээр хангана. Мөн бүтэн нойртой хоноход туслана. Өөрийгөө зорилгодоо хүрэхэд нэн таатай нөхцөлийг бүрдүүлэхийг би та бүхэнд уриалж байна. Herbalife Nutrition-ы хөтөлбөр нь жин хасах үйл явцыг таны хувьд тухтай ба үр дүнтэй болгоно.